2013 оны 9-р сарын 21-ний өдөр монголчууд нийтээрэн ерөнхийлөгчийн 2012 оны 8-р сарын 28-ний Номын баяр тэмдэглэх тухай 158-р зарлиг гаргасны дагуу Номын баяраа тэмдэглэлээ. Монгол улсын ерөнхийлөгч захиагийн элбэгдэрж Монгол туурхтны мянганаар тоологдох өв их соёл, язгуур уламжлалын магнат Ном Эрдмийг хүндэтгэн дээдлэж, 9 эрднэр чимэглэн, шаштар их цадэг, суус сэтгэлгээний охиолсон бүтээлүүдэн нандинн хайрлаж, ном дурмөрхийг сүслэн, эрхэмлэн уншдаг ариун ёс уламжлал байдаг. Эдгүйн сайхан уламжил хивээр хадгалагдаж байгаа бөгөөд Монгол орны хөгжил дэвшил, өөдрөг гэгэн ирээдүй, чухам хүү эрүүл бий, саруул ухаантай, эрдэн боловсролд тэмүүлсэн Монгол хүнээс шалтгаалах буюу химээ онцлон тэмдэглэсэн. Уламжилт зан заншлаа хөгжүүлж, ард иргэд хүүхэд залуусын ном эрдэмд гэгээр нөхөрлөх хандлагыг улам бүр дэмжих зорилгоор Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 9-р зүйлийн 1-р хэсгийг баримтлан зарлиг болгохдоо жил бүрийн 9-р сарын 3-р 7 хоногийн бям гаргийг Номын баярын өдөр болгон өргөнөөр ёслон тэмдэглэхийг уриалсан. Энэ удаагийн баярыг соёл спорт аялж үйлчлэлийн яам, боловсрол шинжлэх ухааны яам, үндэсний номын сан, нацаг дорьчийн нэрэмжит номын сан, хүүхдийн номын ордон, нийслэлийн боловсролын газар хамтран номын аялалд гарцгай уриан дор зохион байгуулж, монголчууд олуулаан 2013 оны номын баяраа өргөн сайхан тэмдэглэн өнгөрүүллээ. Баярын үйл ажиллагаанд хүрэлцэн ирсэн номын садан олон Монгол улсын ерөнхийлөгчийнхөө мэдчилгээг хүлээн авч соёл спорт аялж үйлчлэлийн яам болон боловсрол шинжлэх ухааны яам Эрдэмтэн мэргэдийнхэн ухаан сургаалыг сонсч авиаслах сурагчдын урлагийн үзүүлбэрийг үзэж сонирхлоо. Боловсрол шинжлэх ухааны дэд сайд Ургамал Цэцэг хэлсэн үгэндээ боловсрол шинжлэх ухааны яамнаас ном хөтөлбөрийг хэрэгжүүлээд жил орчим хугацаа өнгөрөхөд улс орон даяар бүх аймаг сумдын сургуулийн анги бүрт номтой нөхөрлөх, номтой хэрхэн ойр байх чиглэлээр манай багш нар харилцсан дуршлагаа солилцож ирснийг онцоллоо. Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Сайн байцгаана уу Эрдэмтэн мэргэдээ. Сайн байцгаана уу багш нараа. 2012 онд Монгол улсын ерөнхийлөгч Номын баярыг тэмдэглэх өдрийг зохион байгуулахаар зарлаг гарсан тохиолдолд болон өнөөдөр бид нар 2-р жилдээ энэхүү Номын баярыг тэмдэглэж байна. Ном уншихын ач тусыг, номны гайхамшигыг номоос олж авах эрдэм мэдлэг, хүн болгож хүмүүжүүлэгчийг энэ чиглэлээр мэдэхгүй хүн байхгүй, номны ашиг тусыг мэдэхгүй хүн байхгүй. Өнгөрсөн 1 жилийн хугацаанд боловсрол шинжлэх ухааны яамнаас манай ерөнхий боловсролын сургуулийн багш нар хүүхдүүдийг номтой нөхөрлөх чиглэлд олон ажлууд хийснийг энэ хэлхэн зүйтэй хамгурсан 10 сарын хугацаанд манай ерөнхий боловсролын бүх сургууль, бүх аймаг сумдад, бүх сургууль анги бүрт номтой нөхөрлөх, номтой яаж ойрхон байх чиглэлээр манай багш нар харилцсан туршлагаа солилцсон юм сайхан 10 сар өнгөрлөө. Үнэхээр номоос хүн олоогүй, олж чадахгүй, хариулж чадахгүй асуултыг хариуг авдаг гэдгийг манай хүүхдүүд мэдэрсэн. Телевизээр олон цуврал нэвтрүүлэг гарсан. Монгол улсын ерөнхийлөгчийн хэлсэнчлэр Монгол хүүхдийг хөдөлмөрч, хүмлэг тусч эмрэнгүй болоход ном үнэхээр их тусалж байгаа. Манай багш нар үнэхээр хичээн ажиллаж байгаа. Тэгээд та бүхэндээ Номын баярын өдрийг зөвхөн жилийн нэг өдөр биш, жилээс жил өнгөрсөн 9 сараас дараагийн 9 сар хүртэл юу хийснээ хэлдэг, арга туршлагаа солилцдог юм сайхан баяр болгож тэмдэглэж байгаа таатай байна. Та бүхэндээ амьдралд нь хамгийн сайн сайхан бүхний үсэ бидний ирээдүй өөр хөөхтүүд Номын цагаан буян гэж их сайн хүн болж Монгол улс маань өргөж хөгжим баларч дэвжиж явахын үүдээ сайхан өрөөг өвшүүлье. Баярын нэлтэн ажиллагаанд Монгол улсын ерөнхийлөгчийн нэрэмжит шилдэг сурах бичиг өргөмжлөлт Монгол улсын төрийн шагналт Гаяат багш, Монгол хэл утга зохиолын багш, судлаач Шармин Чойми оролцож судар номны үн цэнийг сануулсан юм. Хөрөнгө сургалттай төлөв талархлаа хэлье. Таахны амрыг гэрье. Хүндэрлэгтэн ухамсарт бүх төвхийнхаа дарс номоос идэв гайхулан ичтэй юм бараг бүтээгээгүй болов уу гэж би боддог хэмээн өрний нэгэн хүн хаатан хэлсэн байдаг. Үнэхээр хүн төрлөктөн үг
гэдэг тэмдэглэх зохионы ухааныг олж, үсэг бичиг зохиож, түүгээр туурсан ном хэмээгч, оюуны соёлын оройн чимгийг үе болгоогүй байсан бол өнөөгийн хөгжил дэвшилгэгч үгүй байх байсан. Үндэс үндэстний ухаан мэргэд өмнөх үеийнхээ мэдлэгийг өвлөж, бас шинэ мэдлэг бүтээж, түүнийг хойч үед уламжлуулан үлдээх сорийн ганц арга нь ном байсан хойшч тийм л байх болно. Өнөө цагт цөөнгүй хүмүүс хэвлэмэл номч одоо үеэн өнгөрөх болжээ. Электрон ном компьютерд орлох боллоо гэж ярих болжээ. Орон зай, цаг хугацаа хэмнэсэн мэдээллийн технологийн ач тус нь ном бүтээхэд авьяатайг огтхонж үгүйсэхгүй. Гэхдээ эрчим хүчний цахилгаан үүсгүүрээ сангид тэрхүү электрон ном сэлт юу ч хийж, юу ч үзүүлж чадахгүй. Өөрөөр хэлбэл электрон номын тусгалгаа үзүүлэх чадамж нь хязгаарлагдмал юм аа. Харин цаас дэргүүтэн дээр бүтээсэн ном олон зууныг туулж, эдэгдэж хуучилсан ч мэдлэг мэдээлэл үнэнчээр түгээсээр байдаг юмтай. Номын баярын өдрийг тэмдэглэх арга хэмжээний хүрээнд Улаанбаатар хотын дүүргүүд бүх аймаг сумд оролцож, бүтэн жилийн хугацаанд ямар шинэлэг зүйл юу хийснээ дэлгэн үзүүлж, ном бүтээгчийн хийгээд номонд шамдагч хүүхэд залуус ард иргэдийг өргөнөөр оролцуулсан нь тэдний хувьд шинийг мэдж, дуршлагаа солилцох сайхан үйл ажиллагаа боллоо. Номын баярын үеэр боловсрол шинжилх ухааны сайд Ган Төмөр энэхүү номын аяны хугацаанд боловсролын салбартаа хамгийн их хөрөнгө оруулалт хийсэн Сүхбаатар дүүргийн боловсролын хилцээ хамт олонд баяр хүргэе. Тус дүүргийн 17-р хорооны иргэдтэй уулзаж, тэргүүний шилдэг уншигчдаан их зохиолж, даштаржийн нацаг дөржийн тэмдэг гардуулсан юм. Дашрам дөрдөхөд номын баярын үеэр нийт 70 гаруй хүүхэд нацаг дөрж тэмдгээр ингрэмэл алгаж урмаан тэтгэсэн юм. Нийт телевиз үзэгчдээ ард түмэнд номын баярын мэндийг хүргье. Монгол улсын ерөнхийлөгчийн залбирал 9 сарыг одоо бүтэн сарын номын баяр тэмдэглэдэг юм уламжлалтаа болоод бид одоо хөвшиж байна. Тэгээ жилээс жил номын баяр бол өргөжинд хэлж байгааг өнөөдрийн үйл явдлууд бас нотолж байна. Тэгээ өнөөдөр бид бол номын баярынхаа хүрээнд эрдэм шинжилгээний хурал хийж байна. Ном бүтээлтэй танилцж байна. Хүүхдийнхээ зохиолчтой уулзалт хийж байна. Мөн хүүхдийн зохиол дээр суурилсан жүжиг тоглолтуудыг хийж байна тий. Тэгээ дээр нь бол аяллаа богц ажилуулж байна. Номын сангийн үйлчилгээг бол одоо очиж чадахгүй, авч чадахгүй хүмүүст хүрэх ажлыг зохион байгуулж байна. Дээр нь наслагдсан хороодуудад номын сангийн явуулын үйлчилгээ ажиллаж байна. Өнөөдөр иргэд үн төлбөргүйгээр номын сангийн картны хэлгэж байгаагаар их онцлогтой. Тэгээд дээр нь бид бол ном хөтөлбөрөө бол улам баяжуулж байна. Тэгээд энэ жил бол бидний үндсэн зорилт бол бийлсэн. Бид бол одоо ангийн номын сан байгуулах ажлыг эрчимжүүлж, үндсэндээ энэ ондоо багтаагаад бол бүрэн шийдэх ийм одоо байдалтай байна. Тэгээ ирэх жил бол бид ангийн номын сангаа илүү баяжуулна. А дээр нь яг хүүхдэд зориулсан ном бүтээх ажлыг бол илүү итгэвчтэй хийнэ. Тэгээ хүүхдийн насны онцлогт зориулаад хийгдэх номоо бол бид нар зохиолчдын одоо холбоотойгоо хамтарч ажиллах юм байна. Тэгээ өнөөдөр бас энэ номын баярын өдөр зохиолчтой холбооны их хурл болж байгаа. Тэгээ нийт зохиолчтой бас баяр хүргэе. А дээр нь одоо зохиолчдын гарыг харахаас илүүтэй манай хүүхдүүд өөрснөө ном унших ажгаар ном бүтээдэг болж байгаа. Тэгээ хамгийн гол нь хүүхдийнхээ бүтээлийг бид нар шилдэг бүтээлийн төрөвлө ондоо багтаагаад гаргана гэсэн юм төлөвлөгөөтэй. Тэгээ бид бол одоо ном уншдаг ард түмэнтэй болох мөрөөдөл рүүгээ нэг алхамч гэсэн ойртож байгаагаараа бас энэ номын баяр үнэхээр гайхамшигтай сайхан байна. Өнөөдөр бол одоо нацаг дөржийн тэмдгийг хүүхдүүдэд өгч юм л да. Энэ бас онцлог байгаа хэрэг гэж бодчих. Тий, тэгэхээр мэдээж номын номтой нөхрөлж байгааг бас нотолдог, баталгаажуулдаг тийм уламжлал байсан. Тэр уламжлалаа бид дахин сэргээж байгаа. Тэгээд нацаг дөржийн тэмдгээр манай хүүхдүүд шагнагдчихээн. Тэгээд нацаг дөржийн нэмдэг авж байгаа хүүхдүүдийн гол зорилго бол одоо ийм хэмжээний зохиолч болно тий, ийм хэмжээний бичигч болно гэдэг мундаг зорилго тавьдаг. Тэгээд Монголын одоо уламжлал өөрө бичгийн ард түм. Тэгээд тэр уламжлал бол нэг хэсэг тасарсан байсан. Тэгээд манай хүүхдүүд одоо бичих гэдэг тэр сайхан ажилтаа бол их ойртож байгаагаар онцлогтой. Тэгээд энэ тэмдгийг олон хүүхдүүд авах болтугай л гэж хэлмээр байна. Хичнээн ном уншсан бай? Ямар ном унших дуртай? Үлгэрийн ном унших дуртай. 50 ном уншсан. Хамгийн сүүлд ямар үлгэр уншлаа?
тэнэггүй гэдэг. Заримдаа үлгэрийнхээ дүрд ороод өөрөө хаяа зүүдэлдэг. Гоё яадаг. Өнгөрсөн жил ном бүтээсэн үү? Анги дээрээ. Бицхан ном хийдэг. Бицхан ном хийдэг. За олон сайхан ном уншаарай за. Эрдэмтэй юм болоорой за. За. Боловсрол шинжлэх ухааны сайд Ганд Төмөр дугуйтай номын санчтад амжилт хүслээ. Нацагдэржийн нэрмжит номын сан, Скватер дүүргийн боловсролын хилтэс, соёл боловсролын сургуулийн номын сан мэдээллийн ангийн оюутнуудтай хамтран номын богц аялуулж хэлжээ. Тэд өндөр настай болон хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд эртэн очиж, номын хэшиг түгээх ажил хийж эхлүүлээд байна. Энэ номын баярын өдрийн хүрээнд бид нар номын сангийн үйлчлэгийг номын сан дээр биеэр очиж авч чадахгүй алсагмал дүүргийн хөгжлийн бэрхшээлтэй болон өндөр настай иргэдэд зөөврийн номын сангаар үйлчилж байгаа. Сая бид нар 18 дугаар хорооны 2 хөгжлийн бэрхшээлтэй 3 өндөр настай ба 3 ном үйлчилж байгаа. Үйлчлэгийг одоо хүлээж авч байгаа хүмүүсийн сэтгэл ямар байна? Хүмүүс маш их өндөр сэтгэлээр баяртайгаар хүлээж авч байгаа. Ном өгөхөд үнэхээр их баярлж байна. Номынхаа богцыг задлаад ном зөвөндөө байгаа номноос нэг харуулж өгөөч. Нөгөө Монсодер хевлийн компаниас гаргасан нөгөө нэг 50 бүт ном байдаг шүү дээ. Гэдэг урагшлал. Тэрний 3-3 батыг нь хэлж байгаа. Орон зохиол. Тийм гадаадын сонгодог орон зохиолын номнуудыг ингээ хөрвж байгаа. Үлгэрийн далай 100 жилийн ганцаардал. Миний номнос эцэг Гория Бовари хатгатай ичидийн урлаг гэж бүрдэн бат юм аа. ертөнцийг арах цонх гээд хүн болгоно номтой нөхөрлөгч байвал ер нь ярээний байлаг сайжрын тэгээд хүнд илүү их мэдлэг өгдөг. За баярлалаа. Ингээд та бүхэнд амжилт хүсье. Номын цагаан байныг дэлгэрүүлж аваарай. За. Хүүхдийн номын ордон зохион байгуулагдсан 2013 оны номын баярын өдрүүдэд Монгол улсын 21 аймгийн номын сан үйл ажиллагаагаа танилцуулж хүүхдүүд өөрсдийн бүтээсэн номороо үзэсгэлэн гаргалаа. Энд цэцэрлэгийн бяцхан хүүхдүүд ээж аав, багш нартайгаа төрөл бүрийн хэлбэрийн сонирхолтой зурган ном бүтээснээ дэлгэн үзүүлсэн. Цэцэрлэгийн багш нар хүүхдүүдтэйгээ хамтран бүтээсэн номоо тоо тоологийн болон үг хөгжил хичээлүүдийн ихэвчлэн хэрэглэдэг байна. Хүүхдийн сэтгүүгээр өөрийнх нь гараар хийлгэсэн бүтээлээ сургалтын хэрэглэгдэхүүн болон хэрэглэх нь сургалт хүмүүжлийн ажлыг сонирхолтой, үр дүнтэй болгодог гэж сургуулийн өмнөх боловсролын сургууль хүмүүжүүлэгчид ярьж байлаа. Ингээ үйл явдлуудыг ингээ цаасан дээр болгоод ингээ төгчтэй. Ганцхан тарьж дуусаад гэрийн зүг явлаа. Манжингаан том урсныг хараад өвгөн маш их баярлаж татж гинэ. Татаа татаа дээл түү гинэ. Татаа татаа бас л дийлсэнгүй. Ингээд өвгөн эмгэнэн дуудаж гинэ. Эмгэн өвгөн хоёр татаа Асад тийсэнгүй ажуглоан дуудж гинэ. Хэлгэн өвгөн ачуухан гурв татаа татаа басад тийсэнгүй нохоо нусхан дуудчээ. Эмгэн өвгөн ачуухан нохоо дүрв татаа татаа тийсэнгүй мууран дуснуулхаар дуудчээ. Өвгөн эмгэн ач охин нохой муур татаа татаа бас л дийсэнгүй бяцхан хөрхөн хөрмнөөр дуслуулхаар дуудж гинэ. Ингээд өвгөн эмгэн ач охин нохой муур хөрхөн хамтын хүчээр манжингаан сүр татан гарчээ. Ерөнхий боловсролын сургуулийн дунд ангийн сурагчид багаараа ажиллан өөрсдөө ном хэрхэн бүтээж болдгийг үзүүллээ. Аа, төржүүлэн тийм ээ. За, төржүүлэр нь англи гэж шээ. Бүр багаас нам уншдаг байсан. Манай их читэр бол намайг ном уншиж сургасан. Би бол ном нь үнэхээр баярцдаг. Одоо би одоо 2 жилийн өмнө шүлэг бичиж гисэн. Тэгээд одоо хөрөлтөө наадмын
одоо амжилтад орцсож ирсэн. Зөндөө одоо хэмжээнд амжилтад орцсож ирсэн. Тэгээ одоо би өөр хон бичсэн одоо юугаар нэг бичсэн ном хийх гэж байгаа. Тэгээ одоо шүлэгэн төврээр нэг юм ном эхнээд юм хийсэн байгаа. Одоо нэг одоо өшөө ухаана атлетээ одоо том бол бүр гой ном хийх гэж одоо тийм мөрөлдөлтэй байгаа. Бодол гэж шүлэг өгсөн. Миний бодол бороо шиг хүйтэн, миний бодол салхи шиг ширүүн, миний бодол хайр шиг өрн уян, миний хайр, миний бодол ертөнц шиг агуу, миний бодол үнэн хийгээд худал. Би бодохдоо ертөнцийг гурлжин гэж боддог, би бодохдоо бороо гал шиг халуун гэж боддог, би бодохдоо салхийг зэрэглээ гэж боддог, би бодохдоо хайрыг яв ягаахан гэж боддог, би бодохдоо миний бодол үнэн хийгээд худал гэж боддог. Хүмүүс одоо нэг төрлөөр бичих тоглол байдаг шүү дээ. Зөвхөн байгалийн тухай ч юм уу, зөвхөн ээжийн тухай, зөвхөн хорвоогийн тухай ингэ бичих. Чи бол бүгдийг багтаахыг хичээдэг юм шиг санагдлаа мэдэ. Тэглэв яах вэ? Би болохоор нэг бустай заавал дан ээж аав гэлгүйгээр одоо ингэ эргэн тойрон байгаа мэд чи бүртгэлтэй. Жишээ нь одоо мод тэрний найцтэй сүүдэр байгаас гэж бүхнийг чи эмэлдэг. Миний сэтгэлд хүрсэн ном сайхан ном гэвэл Чингис хааны тавшин гэдэг ном би хамгийн сүүлд уншсан. Тэр номыг би одоо одоо Монголын түүхтэй хаад ямар агуу юм бэ гэж бодож ирсэн. Тэр л их гоё юм байна. Манай сургуулийн хэл өрнцөөлийн багш Тамир гэдэг багш байгаа. Манай ингээд Монгол өрнцөөл хичээл ордог. Манай багш сая бас өөрөө ном гаргасан байна. Би тэр ном унших дуртай. Үзэгсэлэнд дэлгэгдсэн бүтээлүүдийн дотроос Өвсгөл аймгийн Мөрөн 3 Эрдэнэ Ахлах сургуулийн 8В-ийн сурагч Ганбаярын бүтээлүүд бусдаасаа илүү содон байлаа. Ганбаяр уншсан номоо бяцхан дүү нартаа зориулж, сонирхолтой дэлгэмэл хэлбрээр бүтээж, номынхоо гол дүрийг зурж, багштайгаа хамтран хайчилбар хийснэн энэ үзэгсэлэнд зориулсан байна. Ганбаяр хүү эдгээр бүтээлээ хийхэд нь үргэлж туслаж байдаг багштай ээжтэй баярлж явдгаан дамжуулахыг хүссэн ч хоолой цангараад болсонгүй. Анг дэвших болгонд ном сонирхолтой санагдуулсан. Тэгэл уншиж гисэн. Ялангуяа өөртөө аль болох нэг хэрэгтэй ном уншихыг зорддог. Ер нь номноос л нэг өөртөө хэрэгтэй бүхэл зүйл авч чаддаг л та уншиж байгаа номоос. Энэ шатрын болохоор нэг бог малын ширний яс байгаа. Ширний яс нь тэгэл ширний ясаар ингээд хийсэн байгаа. Энэ ихэд л ноён. Тэгээ энэ бэрсэн цасангой бодлоо та. Бүгдийн ингээд зурсан. Ингээд бүгдийн зураа тэгээд энэ дээр нөгөө 3 динаалт юм гэж наагаад энэ наалддаг шүрээр ингээд наагаа чимгэлжсэн байгаа. Энэ болохоор нөгөө 5 шумал байгаа. Нөгөө эднэрийнхэн шүлгүүд байгаа. Чандган цагаан зүстэй, мянцсан зөөлөн мөстэй, шөмбгөр хөөрхөн толгойтой, шүрэн борлог шүдтэй, хун цагаан хурга, хун сайхан маллаж, хүн бүхэн хичээж түн бумаар нөсгүй. Энийг болохоор нөгөө баг ангийнхаа хүүхдүүдэд дүүнэрт зориулж ирсэн. Энэ болохоор дэрэн ном байгаа. Ингээл хүүхэд унтахаас өмнө нөгөө жоохон нойр хүрэхгүй байдэн штэ. Тийхэн болохоор нийтээс энэ номоо авч уншаад, номоо авч уншиж хагаад тэгээ нойроо хүрэхээр буцаач хийгээд энэгээр нь товчлоо. Тэгээд талаар нь тавьчих. Тэгээд дээрлж унтлаа. Би энэ хайрцагт нөгөө би энэ өсөглөс хэрэгтэй энэ дотор нөгөө номоо хийж ирсэн. Хай номны хайрцаг. Тэгээд энэ ном Эрдэнэ багш Эрдэнэ шийдэлд нь болохоор манай сургуулийн нэр 3 Эрдэнэ гэдэг. Тэгээд 3 Эрдэнийх нь нөгөө нэрийнх нь утга нь болохоор нөгөө 3 Эрдэнэ ном Эрдэнэ багш Эрдэнэ шийдэлд гэсэн юм. Нэрийг нь нэр нь гэж хийсэн байна. Номын сангийн танхимд нас насныхан цугларан хөөрөлдөж байсан нь хүүхдийн зохиолчд уншигчтайгаа уулзаж үгийн шидэд долгион нисгэх уулзалтын үйл ажиллагаа болж байлаа. Уулзалт нь хөдөөр нутгийн зохиолчдоос төлөөлөн Арцны чулуу шүлгээр овоглуулсан Булган аймгийн яруу найрагч Чинбат, Монголын хүүхдийн театрын анхдагч зураач Балдандорж, зохиолч яруу найрагч Гармаа, Бадарч, Одон Чимэд, Нарамцэцэг, Инх Баяр, Батжаргал, Нацагдорж, Лавр зэрэг зохиолч яруу найрагчид оролцсон байна. Шрацахта тирхучин ёстад миний нац миний ном сахын ном
хийдэл мөргөлдөж байгаа ямааны хүүхдүүдийг сурчглаа би. Түнжгэр толгойн өвдөж байгаа ямар өнгөөр сурах вэ? Баяр баярын дотор хамгийн сайхан баяр бол номын баяр байдаг гэж яддаг. Энэ баярт энэ олон хүүхдийн зохиолчтой, энэ олон бяцхан уурж байгаа төлөө их баяртай байна. Хүүхдийн зохиолч өөрөө яг хүүхцгээ болцсон байдаг гэж би боддог шүү. Оо, тэгэлгүй яхаа хүүхдийн зохиолч гэдэг чинь их гэгийн сайхан сэтгэлтэй цав цагаахан хүүхч болсод байдаг. Тэгэр хүүхд тараад хөөртөө өглөж ирээш баярлж унах нь амархан. Цагаахан сэтгэлтэй яг л хүүхд байж л тэр сэтгэлээс л хүүхдийн зохиол гараа шүү дээ. Давин цэцгүүтээр гэж хэлмэн шүү дээ. Хичээл тараад хөдөө гарахад хэнцэр цэцэг инээж өгчсөн хур боронцор гэж чи ургаал, хуруутгуулд гэж би ургаал. Цэцгүүтээр зуныг цэнгэлтэй сайхан өглөө. Амар намайг сургуулаа явахт найх цэцэг ойлж ичсэн нугын түмэн цэцгийн нэлбэ олимш ажилж унж байсан. Цэцэг найз минь битгий ойлдаа чи бидний тавлан ижилдээ хойтон дахаал хүрээд энэндээ хоёулаа гал ургаж гарна. Үнэхээр л хүүхдийн дуу цангинсан өргөөнд сочилсан хүн бүрл хормхонч болов. Хүүхэд насаараа аялсан мартагдшгүй мөчүүд болж чадсан юм аа. Тэр хүүхдийн зохиолчийн гараас дуунууд төрдөг. Хоёр уран бүтээлчдийн дундаас ямар уран бүтээлүүд төрсөн? Хүүхдийн номын баярын мэндийг бүх хүүхдүүдэд хүргье. Тэгээд бид нар хамтарч битэри хийсэн тогруухай хүүхэд нас өшөө бас бид ирлээ гэд нилээ хэдэн дуунууд хамтарч хийсэн байгаа. Энэ тогруухай гэдэг хүүхдийн дуу бол инх баригчдаар нөтлөн намар давуулцаад шүлгээ аваад хийсэн юм аа. Энэ бөмбөлөө гэдэг ном маань одоо энэ нөтлөн гарсан битүүрийн хоёр шин дуу байгаа. Энэ ном маань бас 2012 оны одоо шилдэг номоор шалгарсан. 18 шин дуу байна. Дахиад артлан 18 дуу байна. Манайхаар панограмм зэрэг шүү дээ. Ингээд хоёр хэдийтэй хоёр хэдийн номтойгоор байгаа. Чулуунтай хамтарч ийм цойлж яваа янзаг нэгтэй 39 дуутай хүүхдийн ном гаргасан. Энэ номны маань дуунууд ерөнхийдөө бүгд дуулагдсан байгаа. Долгоргүй энэс маань 5 дуугийн дуулж байгаа. Гавьяч чи хүүхдийн дуу чин долгоргүй. Тэгсэн ажил гэж нэг үлгэрийн багш нар одоо зөвөр ийм багш гэсэн үг лам 3 жил ерөөсөө ном сураагүй тийм багш гэсэн үг байхгүй. Тийм тэгээд нэг 3 болт нэг замдаа ингэж таарсан 3 зүйлийг тэрийг чэйжлээд сүулт нь 3 хаан дээр болт эргэдэд 3 хаан дээр очиод шийтгэлээ үүсгэн шийтгэл нэг хатны алтан бөгч нь алгуулсан. Тэгээд тэрийг олж өгтөн тэр 3 зүйл нь төсөлт байхгүй. За чи хэд ном уншдаг вэ? Уншна. Уншдаг, уншталтай. Хамгийн гоё ном ямар ном? Хамгийн гоё ном нь нэг их мэдхүй гэдэг ном. Тэр хамгийн гоё ном байсан миний хувьд. За баярлалаа. Хүүхдүүд чиний хувьд уншсан номнаас хамгийн гоё ном юу байсан? Миний уншсан номнаас хамгийн гоё ном нь та бол хаан, би бол өчүүхэн амтын гэсэн ном байсан. Царцаа намжлын хааны дүрийг үтсэн. Тэгээд би энэ жижиг зэрийн дүр тогтсон байгаа. Үг хэлдэггүй ч гэсэн их гоё. Тэгээд зэрийн дүр би нэгтэй хамт тогтсон байгаа. Яа, аюутай цаг зэрийн дүр тоглоход аюу хөвгөлтэй болоод амталтай байсан. Тэгээд манай царцаа намжил маань 2 зэрэг 60 зэрэг 2 зэрэг 60 зэрэг гэсэн амьд таалагдсан. Миний уншсан номнуудаас Мянгуужингийн адил явдал их гоё ном. Би энэ 30 ном альсан. Дандаа тийм цоврол захаал уншдаг. Тэгээ би энэ цацаа намжлаар хаасан номонд их дуртай болохоор янз бүрийн их алцах дуртай. Тэгээд энэ цацаа намжлагснаар их надад их ачаал бүтэлтэй байдаг. Тэгээд энэ номоо ингээд сайн сураад бушаага тас нэг татаад байх юм бол тэр нөөрт нь хэрэгтэй юм байна гэж хэлсэн. Би нөөний цацаа намжил жүжигийн хулганд нь тоглосон. Тэгээд цацаа намжил жүжигийн хулганд нь тоглох амар хөвжөлтэй ингээд жижигэн газар муутай амар гоёисэн. Би царцаа намжилд нэг хэрэг төшмөлийн дүр тоглосон. Би зуныхаа амралтаар 10 гаруй ном уншсан. Уншсан номнуудаас дүрийн театр ихий үзэгдлэгэд нэг Эрдэнэсийн сангийн ном нэлээд хаяа хаяа ном их унших сонирхол төрдөг. Намын баяр их гоё ордын тэгээд жоохон жоохон хөгтөөд гоё тоглолт хийгээд үнэхээр сайхан тоглолт болж байна.
ахам дуудна маму нашраан дуулж, хүүхдүүд уншсан номынхон голдуурыг өрөөгдөж, унших дуртай ном, дуулах дуртай дууныхан зохиолчтой уулзаж, шүлгийг уншиж, дууг нь дуулж, дүр бүтээж, өргөн дэлгэр баярлцгаад. Дарсын тэр хүчин ёстад миний найц миний ном сахан ном ихи ном хэрхи ном зүрхтэн ном зүгатэн ном тэмч үчрас би момдо хата дохнад чин юу гэвэл номо гэж нэрвэн Цогта тэр хүчин ёстад миний найз миний ном сахан ном ихи ном ихи ном зүрхтэн ном зугатэн ном дивч учрас би номдо хата Хүүхдийн дууд сангинаж, үгийн урнаар ярилдсан, номоон бүтээж, бүтээснээн дэлгсэн, бас шүүмжилсэн, ийм өдрүүд жилдээн ганцхан удаа бишэл байгаасай гэж номын баяр дуралцагч үзэгч олон хүсч байлаа. Хамгийн хайч нь үгийг номоон гэж хэрдээн, хайтаа хоснаа чүрдээн хүчрүүлсэн гэнэ. Номын утга нь тэнгэр мэт агуу, дэлхий мэт өргөн, далай мэтгүн. Номыг унших нь тэнгэрт нисч, дэлхийг тойрч, далайд хөөх мэтэ.